Хоёулаа нээрээ гоё зарим гэдэггүй яриа. Тэгэл та. Чи гараад ирээч. А, тэгвэл харин яваад ирье за. За. Өө, би ч нээрээ хувцас авах байсан шүү дээ. За, за. Ай за. Өө, нээрээ усанд орохгүй ус тоссон байгаа юм биш. За, тэгэл усанд орчих. Яа, за сайхан болчихлоо. Өө, нээрээ аягаа угаана гэж мартчихсан биш үү. За, гэл аягаа угаач. За. Өө, энүүгээр нэг баахан ус асгачихлаа. Гялс шалаа угаахаас. Ганаа, би түрүүнээс хойш ингээ баахан юм хэлээ, чи зүгээр суугаад байх юм, хүн тусалдгүй юм уу? Юу хараа? Чи дэлгүүр гарч ирнэ гэв үсттэй. Өө, тийм штэ. За, харин одоо яг гараад ирье за юу. За, яах юм бэ, яах юм? Одоо өөр юм хийгээ явчихна. Би гараад ирье. За, минийхээр алийг идэх юм? За, би энийг авлаа. За. За, яг л задлаараа тэгээд. Юу гэсэн үг юм? Задлахгүй өөр юм хийгээ явчихдаг шүү чи. Мм. Мм. Харин нээрээ энэ Сүү хувьцаат компани чинь 100 сая төгрөгийн шагналын сантай Штэ азтан гээд урамшуулал хөтөлбөр зарласан байгаа юм л шүү дээ. Тийм үү? Амар олон мөрөөдлийн заримыг худалдаж аваад эшээ шалгах юм бол iPhone 16 эсвэл iPad Air, унадаг дугуй, скутер, hoverboard эсвэл M-Mart-аар үйлчлүүлэх эрхийн бичиг хожих боломжтой юм билээ. Тусгай код гарч ирэхээр нь энэ сайтад бүртгүүлчихнэ. Тэгээд энэ хөтөлбөр нь 9 сарын 30 хүртэл үргэлжилнэ гэсэн. Тийм үү? Эшэн дээр нь байгаа юм уу? Тийм. Ямар амар иддэг юм бэ? Байна уу? Алга. Харин дахиад гараад ирэх заримгинд. Яах юм бэ? Миний арьсаа гарцсан юм чи одоо харин гараад ирье за юу. За тэг. Миний арь тэр хогоо өгч. За мэ. Тэгэл. Өө, нээрээ хувцсаа гаргахаа мартчихсан биз дээ.